За Улаанбаатар хотод хамгийн өндөр барилга одоо хэдэн метр байгаа вэ? Яг одоо энэ дотор бол хамгийн одоо урт сунах нь бол 40 метр өндөр сунах юм байна. Тэгэхээр нэг 14 5 давхардалт хүрэх нэ гэж би ойлгоод байна да. Тэгэхээр энэ 32 метртэй 10 машин энтригийн цөөлүүд өшөө илүү сунах одоо хамгийн өндөр барилгауд дээр гал гарах юм бол бид нар ямар ч нэмэргүй болчихно шүү дээ. Энэ чиглэл рүү эсвэл одоо энэ төслөөсөө өөрчлөөд 42-оос илүү 60 70 метр сундаг ийм машин явах боломж байгаа юм. Эсвэл одоо яг өнөөдөр гүшүүний хэлж байгаа үнэлт. Одоо гал гарлаа гэхэд Улаанбаатар хот чинь түгжил асар ихтэй. Нөгөө гал командын машинууд түгжилт явсаар байтал нь галын одоо цаашаа бүр ингээд амжилтдаг. Тэгэхээр тэр дроны асуудлыг энэ төсөл дотроо энэ зарим нэг машинууд мөнгнөөс шийдэд нэг чултхой дроон аваад энэ өндөр барилгууд дээр галын ослоовар гарах юм бол шийдэд явах юм боломжууд байгаа юу? Энэ дээр бид очихын одоо хариулт авъя. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамбын Батлуутын урилгаар Орхон аймгийн ерхий боловсролын сургуулийн багш сурагчдын энэ төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонд танилцж байна. Тэгээ. За хүндэт багш сурагчдаа сургуулийн өндөр амжилтыг хүсээрэй. Улсын хурлын гишүүд нэрс. За одоо шинэ хариулах юм. Ариун Буян генерал 82 онцгой байдлын ерхий гадны дарга. За Гамбол гишүүний асуултанд хариулъя. За энэ төслөөр нийлүүлэгдэх гал унтраг тосгоо зориулалтын автомашинууд бол Renault гэдэг компанид үйлдвэрсэн Францын Renault компанид үйлдвэрсэн цоон шинэ машин аа. Үн өртгийн хувьд бол одоогийн одоо зах зээлийн үнээс өөрөөр хэлэх юм бол одоо Австрийн Rosenbauer, Porsche гэдэг Евро стандартыг хангасан машинуудаас 200-аас 300 мянган доллараар бол бага үнэ өртөгтэй байгаа. А хөөсний хувьд бол одоо дунд зүнийг барьж байгаа маа. А өнөөдөр одоо Улаанбаатар хотоор жишээ авахад бол нийт одоо статистик том мэдээлэлээр 198 9 давхраас дээшлэг байгуулагч байна. Энэ 42 метрийн шат бол 14-оос 15 давхарт гарсан гал түмэрийг унтраах гамшиг голомтод үүрэг гүйцэтгэх өмчтэй болох ийм одоо нөхцөлтэй. За таны хэлдэг 60 метр гэдэг юм уу? Тэрнээс дээш одоо өндөртөө гал унтраах зориултын автомашины хувьд бол хоёр усалт үйлдвэрлэдэг. Энд бол манад жирээд үүрэг гүйцэтгэх бас талбай орон зай их шамардаг учраас одоо ийм шаардлага бол нийцэхгүй байгаа гэдгийг одоо хэлье. А 15-аас дээш давхарт одоо гал төмөр гарсан тохиолдолд барилгын норм дүрм стандартын дагуу бид нар зураг хяналтаас хуулаад барилгыг байнгын ашиглалтанд хүлээж авах хүртэл хяналтаа тавина. Барилгын одоо усан дотор хангаж галын аюулгүй байдлын тохиолдол энэ системүүдийг ашиглаж болоо гал унтраах ажиллагаанд бол дэмжлэг үзүүлнэ. А мөн одоо энэ 42 метр шатыг ашиглаж манай одоо аврагч гал сөнөгчнөр одоо гал барилга доторсон галыг одоо унтраах үйл ажиллагаанд бас дэмжлэг үзүүлж богино хугацаанд үйл ажиллагаа зохион байгуулахад их ач холбогдолтой гэж одоо үзэж байна. За одоо цэндийн мөнх хөрөнгөөр хэлэх шүү. За баярлалаа. Очирсан асуудлыг